Монгол улсын нийт газар нутгийн 17.4% буюу 27.4 саяга талбайг тусгай хамгаалалттай газар нутаг эзэлдэг. Үүнийг бүсчлэн хуваагаад байгаль хамгаалагч нараар хамгаалуулж байна. Өөрөөр хэлбэл нэг байгаль хамгаалагч 85,000 га газрыг морь эсвэл мотоциклоор дамнан хамгаалдаг байна. Чухамдаа ганц хүнд даатах нь хэтэрхий ахтсан үүрэг болж байгааг харуулж байгаа юм а. Одоо байгаа энэ байгаль хамгаалагч нар маань өдөө хөдөөгийн малчтаасаа ялгархгүй тийм ээ. Бие биелдрийн хувьд ч гэсэн мэрэгжил ур чадварын хувьд ч гэсэн бас учир дутагдaltaй байгаа. Тэгээ энэ юутай холбоотой гэхээр бас мэдээж төсөв хөрөнгө тийм ээ. Энтэй холбоотой байгаа. Гэхдээ маш их боломжууд байна. А орон нутгийн иргэд өөрсдөө бас ингээд хамгаалж байгаа юм туршлагууд бол байна. Төрийн бус байгууллага хамгаалж байгаа туршлага байна. Эднэр яаж ч төрөөс одоо мөнгө төгрөг авахгүйгээр ингээд ямар ч одоо байгаль хамгаалагчаас илүү төвшөнд ингээд ажиллаад хамгаалаад үр дүн гаргаж байгаа. Тэгэхээр цаашдаа бол мэдээж энэ байгаль хамгаалагчдыг бол сонгон шалгаруулах тэр журмыг бол шинчлэх хэрэгтэй. Байгаль хамгаалагчдад тавих шаардлагыг бол өндөржүүлэх хэрэгтэй. Тэгвэл одоо тусгай хамгаалалттай газар нутгаас төвлөрөх ашигын талаар жишээ татаж сонирхуулъя. Жишээлбэл Горхи Тэрэлжийн байгалийн цогцлбор газраас нийслэл Улаанбаатар хотын цэвэр усны нөөцийг бэлддэг. Түүнийг нь ус сувгийн удирдах газраар дамжуулан иргэд аж ахуй нэгж байгууллагуудад худалдаж байна. Үүнээс жилд 123 тэрбум төгрөгийг төвлөрүүлдэг байна. Гэтэл энэ мөнгнөөс 3 тэрбум төгрөгийг Монгол орны нийт тусгай хамгаалалттай газар нутагт зарцуулж байгаа юм аа. Үүнээс гадна олон төрлөөр улсад хөрөнгө төвлөрдөг гэдгийг онцолсон. Байгаль хамгааллын асуудлууд байна. За гарч байгаа одоо олон төрлийн зөрчлүүд байна тий. Тэгээд энэ байгалаа хамгаалах гэж явж байгаа энэ хүмүүст маань өнөөдөр одоо санхүүжил дутагдчихээн. За өөрсдийнх нь одоо хүн хүч дутагдчихээн тий. Тэгээд энэ олон асуудлууд тулгамдж байгаа асуудлуудыг одоо яг шийдвэрлэхэд гол цаана нь асуудал нь ерөөсөө санхүүжилтийн асуудал байгаа гэдэг. Тусгай хамгаалалттай газар нутгийн дотоод дөрвөн хэсэгт хуваагдаж байгаа юм. Үүнд дархан цаазат газар, байгалийн цогцлбор газар, байгалийн нөөц газар, байгалийн дурсгалт газар зэрэг багтдаг байна. Харин байгалийн дурсгалт болон цогцлбор газар зэрэгт аялал жуулчлалыг хөгжүүлж хөрөнгө босгох боломжтой юм а. Манай улсад жилд 500 мянга гаруй жуулчин ирдэг гэсэн 2013 оны судалгаа байдаг. Тэгвэл байгалийн нөөц газраас төвлөрсөн цэвэр уснаас олсон 123 тэрбум төгрөгөөс гадна аялал жуулчлалын чиглэлээр ашиг олох боломж бас байгаа юм а. Гол нь буцааж байгальтаа зарцуулах нь чухал байна.